Сундын Батбол гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол яг улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийг бол маш сайн боловсронгуй болгоод тэрийгэ бол аль болох тогтвортой одоо дагаж мөрдөх соёл төлөвшүүлэх асуудал бол чухал гэдэгт би санал нэг байна. Ийм оролдлогыг бид нар бас аль болох одоо ижвэрэн боловсронгуй болгоод хийх гээд оролдсон. Харамсалтай нь бол тэр боловсронгуй болгох чиглэлийн хуулийн төслүүд маань дэмжлэг аваагүй учраас гишүүд маань одоо хэсэгчлсэн байдлаар ингээд хуулийн төсөл санаачлаад орж ирээд байгаа юм л да. Тэрийг тэлцгээсээр харахгүй ч байгаа. А одоо бол хуулийн тухай хууль гэж бид баталсан. Тэр хуулийн дагуу одоо ер нь аливаа өргөн мэдүүлэгдэж байгаа хуулийн төсөл тавигдах шаардлага бол улам өндөр өсөж байгаа. Тийм учраас одоо таны энэ ярьж байгаа асуудал дээр бол илүү одоо хууль эрх зүйн талаас нухацтай хандах юм боломж бол бүрдсэн гэж үзэж байгаа. А зөвхөн тэр хүндтгэн үзэх шалтгаан гэдэг дээр зөвхөн одоо жишээл одоо машин унааны саатал элдвэнзим бол байх нь бол мэдээж ойлгомжтой. Энэ бол хүндтгэн үзэх шалтгаан мөн л байх л да. А гагсгүй согтдож согтоогоо ч юм уу эсвэл согтоод ирэхгүй байв. Хүндтгэн үзэх шалтгаан гэж үзэхгүй баху.